übertragen. За би та бүхэнд Minecraft тоглож үзүүлэн. Одоо айдан тоглоно. Миний хол нэг цаг 16 байна. Та бүхэн байлдан яасан. Замбено пиор тавад хэлсэн. Манай нэг одоо байлдаг чүн үлэмжүүдийн нөгөө төрөл төрлийн өндгнүүд үзүүлж байгаа. Лазер нөгөө лазер нөгөө хаалга маа. Тим юм үзүүлэх байгаа. За одоо өдөр болгочихъя. Зэрэг тарасна аянгад матар үзүүлэн манай нэг энэ бол одоо үлэмжийтэн гарах гэж байна гэдэг энэ байна үлэмжийтэн энэ нөгөө байлтааны зэрэг боотой одоо энэ үлэмжийтэн 20 битрэй өндгнүүд харж байгаа тийм шиг өндгнүүд аянгад өрөнгө юм үзэх байгаа энэ бол матар энэ бол аянгад матрын өөр хэлбэр хамгийн өчтөө хэлбэр энэ бол нөгөө амир хаа энэ бол нөгөө сайн талын бэлдэгч хамгаалах сенс бид дайснахаа ирэнгүүтээ за одоо өөр өндгөө бичээ Одоо манай нэг заянгад хаалх хийж үзүүлэх гэж байна. Танд тэгээ шин шин зүйлсэн мэс үзүүлэх. За хэлэх гэж байна. Нэг гурван бос. Энэ заянгад таалама. Нүгэр хийж гадагш. Энэ гадар дуурай. Энэ бол юу? Юу савдаг ба? Энэ хамгаалалт юм тийм. За яаж усан дотор гадаг. Энэ талаалах. За. Ингээд энэгөө бичлэг маань дууслаа.